Чуга. Өвлийн үг аа захаа бичвэл миний хүслийг билүүлэх болов. Чамд яа матай. Хойгой. Мажуха. Ага. Хойха. Өвлийн үг аа гэж байдаг тийм яха. Дүү. I'm watching your face. Ой, Мажуха. Өвлийн үг аа захаа бичвэл миний хүслийг билүүлэх болов. A few moments later. Exiting narrator. El narrador se ha cerrado inesperadamente. ¡Uy! ¡Chi, échame, Michelle! ¡Chi, hombre, lo tengo bien con chichis, este! Оо. Юу яадив? Та ч өөрөө хүний асуултанд хариулахгүй байгаа үстэй. Өвлүүгөө аав байд гэж хэлээд өгчгөлөө. Ачуга, өвлүүгөө аав байд юм уу? Ичгэлтэй. Юу нэ ч өвлүүгөө аав? Өвлүүгөө аав гэж байдгүй юм заяа. One hour later. Чи ямар ч үжигч амьсгаа.